Зя, одоо ингээд ачаагаа өгөх гээд зогсож. Яг ингээд цагаан сард одоо зориулж Монгол явж байгаагүй болохоор гоё сэтгэл хөдлөөд шүү дээ. За, охин маань халууцаа жоохон уйлгансан. Жоохон уйлж яг хоол гарсан үеэр хөөрхөн ингээд унтаад өгсөн болохоор би сайхан тайван хоолоо идэж чадсан. Бас буянтаа өгчөө. За, ингээ явж гин нэрээ онгоц маань зайрмагтай онгоц байсан. За, бид тэр ингээ буугаад ирлээ. Ингээ тохиныгоо түрээд одоо ачаагаа аваад гарна. За, ингээ Монголдо буугаад эхлээд тэгчэндээ очоод, тэгээд ах эгч хоёророо ингээд том ахын даа хүрхүүлсэн ингээ байж гин. Бид нар маргааш үүрээр одоо ингээ цахан гарах болохоор манай бэрэгч маань ингээ сайхан адууны махта цовин бэлдсэн байна. Маргааш сайхан цайгаа чанж авч яваад замдаа идэх болохгүй юу? Яа, анзаарагдаж байгаа сте. За, тэгээ манай бэрэгч маань дахиад нэмээд биднэрт мантуутай ногоотой шүл хийж гинэ. Манай эгчийн мантуутай шүлж бас л тасархаа штэ. Үнэн гоё хийн штэ. За, тэгээ бүгд ингээ бужигнаад, хүүхдүүд маань хоорондоо ойр дуулзаагүй жад уулзалтаад тоглоод наадаад ингэж нэлээ орой унтсаа. Бас ингээл энэ мантуу сантууг бол нэрээ ёо бас л гашраан штэ манай бэрэгч. Оо, манай дэгаараа за ах ууралж байгаа болтой л нөгөө тэг өглөөл за хураагаад авчлаа. Өглөө бид нар явна, эрт унтж амрах хэвээр ер нь бол. За, замдаа гарлаа. Замдаа ингээ хүзэр тоглосон бидэд. Нааша хот руу ирэх бензинийхаа мөнгөнд тоглоод ав битэр хожигдсон байдаг байгаа. За, ингээ завхан руу ороод ирлээ дээ. Нилээ удаа явсан, бид нар жоохон хүүхэдтэй бас жирэмсэн хүнтэй явж байгаа болохоор ер нь бол их аажуу тайвуу явсан. За, хөшөө ээжин дүрээд ирлээ. Хөшөө ээж маань чаваас байн бай яриад ирж гинүү, ирж гинүү гэж унтж чадахгүй хоолоо ийцэн хүлээж исэн. Ингээд одоо 94-тэй манай хөшөө ээж байна. Хөшөө ээж маань гэр байна. Энэ ор мор эднэр хөшөөжин гэр их л том л санагддаг гэсэн. Одоо тэгээд жил ирэх тусмал гэр нь бүр жижигхэн санагдаад ах юм да. Хөшөө ээж маань нэрээ. Үнэн цэвэрч шүү дээ. 94 5-тай ажил өөрөө гэрээ цэвэрлэнэ. За, энд ганаах маань маргаашийн салаадны төмс ярилгаж гин. За, энэ бол аав маань хотоос авчирсан үнэний хилэн уураг гэж уураг авчирсан. Тэг бид нар хөшөөжээр уураг чануулж уух гад ингээд аваад ирсэн байгаамаа. Аа, энийг авах уу? Аа, яа юм. За, одоо ээж жоохон чихэр хийсэн чихэр хийж амтдаг юм уу? Оо, за, хийсэн чигээр жоохон хийчихсэн юм. Тий. Хаан чи ногоон савтай ирсэн чихэр байж байгаа даа тогоо наадам. Тэгээд дунд тусаа өвөрдөө. Тэр дав сужир байдаг савнд. За, ихтүүлээд за нэг юутас богзоо тэгсэн гэнэ. За. За, яасан энэ хөгшээж найз чинь авраг малчин болсон гэнэ үү? Яасан гэнэ? Авраг малчин болсон байгаа, тэгэл тийм юм болсон. Хоёр дахь удаага болж байгаа юм уу? Аа. Хоёр дахь удаага болж байгаа юм авраг Тийм малчин. үү? Үгүй, тийм үү харин. Мэдгүй, би мэдгүй. Хошоо аврах гэхээр хоёр дахь удаа болж байгаа юм шүү. Тийм байдгүй те. Одоо энэ ингээ саяны шиг уураг болно гэсэн үг үү? Саярх шиг болохгүй зүгээр. Шингэн болох юм байна тийм ээ. Шингэн өтгөн юм уу тэгээд? Нэг хөтгөн болдог юм. Гоё юм. Өнөөхөн хайж. Ямар гоё юм тий. Яг энэ. Шал өөр болсон байж шүү хөгшээж. Яг энэ байхгүй юу? Нөгөө аавтай уцаар Наад яриад доош нь заалгаад хийсэн штэ. За. Тэрнээс чинь шал өөр болсон байж шүү. Наад доош нь тавьчихаа. Нөгөө охин хайцсан бай. Надад өгч өгшөөч. За маа. Наадга наан тавьчихаа өгшөөж. Өхий зодогч наатгаа гэдэг. Наатха, наатха. Өнөө Наахаа гинэ. Өөргөө. Яриа дууц өгшөөж одоо ороод ирнэ. Ороод ирэх байгаа. Энд чи үгүй үхрийн нөгөө Ай. шингэн уураг. Хайраа ирээч. Тансагч ах чинь. Юу болж байна аа? Тасалж байна. Ярихгүй юу? Суу суу. Одоо юу их хийн, зүгээр өхрийн шингэн уураг гэх юм уу энэ? Үхрийн шингэн уураг юм байна. Нөгөө Зүгээр л уураг л байхгүй. Гой гой амттай. Өөрөө хөдөлж байгаа байхгүй. Эдний одоо Янзын ээжээ гоё. хийлэг нэг айл сууж байна. Бас уу? Тэр хоёрт Хасгалж ийм миний суулгуу 50 жил болсон байна. 50 байх би 75 76. 50 жил. Янзын гоё. Баярлалаа. Ямар гоё. За баясаа. За шинэ сараа та нарыг үнэн одоо баярлууллаа. Хамгийн том бэлэг өглөө. Яа, золохгүй явж ин да өгшөөж тэрэ. Сайхан амарцгаа. Ууд зуус ууд мууд хол. Арай зөөх юм хэмжээтэй чи арай зөөх. Аа нэг шургуул. Юу гэнэ манай байсан. Хоёр шатар. За тэр. Ээж мөнгө орхисон гэ. Тэгээ мөнгө аваагүй. Би 6 настай болсон. Аа золох чи Миний хүү Өгөөл явуулаад. сургуульд орсон том агаа энэ хойно хүлээг зогсож байна. Миний хүү сургуульд орсон өгцөө. Нас ээжтэй өрөөд явах. Хоёр гараар баярлалаа гэрээ. Би хажууд нь нэр За баярлалаа. Авсан уу? Авсан авсан. Дуучин хүртэл орж ирсэн юм байна. За одоо суугаа явж байна. Аа тэгээ аваа тэгээ. Жигээ ах явах байгаа. Одоогоо Дөрөв цагаас өмнө ирээрэй л гэж. Гэхдээ та нар тэр Ээжээ ажилтай. айлд очиход сайхан цуугаал. Харин тий. Ээжлээ явсан. Тэгээ яг цагтаа гарна шүү. Яг цагтаа гараа бид нар гарлаа. Яг хэдэн минут нэг айлт хэдэн минут. Суглаа сугалж ирсэн. 1 2 3 4 5 Амар за нэгдүгээр айл яваараа гэж. Одоо айл дохио өгч байна. Тийм. Нөгөө нөхөр нь устдаа тэр оо самгаа энэ явах гээд байна шүү гэдэг. Яг л тэгдэг. Яг л тэгдэг. Яг л тэгдэг. Яг тийм. За явах уу гэдэг. Явах гэж. Аа байж гарын цайлга нэгээ суулгадаг гэж. Яг л тэр чинээсээ тохиолдоо үнэндээ. Тийм ээ. Тэгвэл тэгж дээ. За явъя. Уугнаа явъя гэж. Чанга шиг хэлдэг гэж надад л бодсон. Гэрийг сонссон. Аль миний хүүхэд хувцаамс явцгаая гэж хэлдэг болох юм шүү. За ингээд Завхан аймагт хөгшин ээжийнхээ хажууд хийсэн манай хог талын манд золголт нэг иймэрхүү боллоо. Бүр маш олон айлууд нэмэгдсэн билээ. Тусдаа гарсан айлууд нэмэгдсэн байна. Бараг амжихгүй шинийн 3-ны өглөө бид нар гарсан дээр бараг амжихгүй шахуу айлуудаараа ороод гарсан. За харин эндээс эхлээд манай ээжийн тал буюу нагц нарын маань золголт эхэлж байна. Нагц нар маань бол ингээд айл айлаараа ороогүй бүгд ярилцж агаад нэг ресторанд цугларсан. Тэд эндээ сайхан золголтоо хийгээд дуулж бүжиглээд ингээд дууссан. Аа тэгээд энийга эндээсээ гараад бас оруулах айлууд байвал оруулаад ингээ явчтiin билээ. Энэ бол надад үнэхээр таалагдсан. Ингээд төгжрээд ахгүйгээр те эндээ бөөндөө цуглараал ингээд орчгоор бүр өстой амар юм билээ. За золголт бол эд дундаа явж гин. Тэгээд энэ золголтын дараа бид нар бүгдээрээ дуулж бүжгэлсэн манай нагц нарын Авиасыг үтцгээе. За ёо. Take me out your mind, your mind. Ha, ha. Take me out of my mind. I wish you to be mine. Oh, oh, girl, you're surprising. За ээж маань талын цагаан сар нэг иймэрхүү боллоо. Эрэгтэй эмэгтэй том жижиггүй бүгд авьяасаа үзүүлээд нэг газараа бөөгнөрөө цуглараад цагаан сараа хийсэн. Тэгээ ресторанаасаа гараад бас ингээ оруулах айлууд нь оруулаад явчихдээ юм билээ. Тэгээ энэ болгон надад үнэхээр таалагдсан. Олон жил цагаан сар яг ингэж гоё хийгээгүй ч хэлэхгүй. Бүр үнэхээр үгээр хэлэмгүй сайхан цагаан сар боллоо. Гэт 2026 оны сүрээр дарагч морин жилийн цагаан сар байлаа. 2026 оны морин жилийн цагаан сар иймэрхүү байлаа.